За, өнөөдөр 26 оны 2 сарын 1-ний өдөр ээлжилт ууланд алхаад явж байна. Тэгээ Жаргалантай аманд алхах юм байгаа юм. За, ер нь хүн 7 хоногт нэг ингээд алхачаар маш сайхан хүчил төрөгч аваад, сайхан цэнгэг агаар амьсгалаад маш их эрч хүчтэй болдог. Тэгээ одоо багш нар маань энэ жил 26 он боловсролыг дэмжих жил болгож зарласан. За, дээр нь багш нар маань маш их ачаалтай ажилладаг учраас би бас багш нартай хандаад хамтдаа хэдүүл алхъя гэж хэлмээр байна. Тэгээ их ачаал, их тэр юу давж гардаг зүйл маань ерөөсөө л энэ ууланд алхах. Алхах бол өөрөө угаасаа аливаа өвчнийг эмчилдэг хамгийн их арга байдаг. Нөгөө талаас өвчин тусахгүй байдаг, тийм дархлаа гэж ярьдаг л да. Тэгээ би энэ Жаргалантай аманд ийм сайхан ойд өндөр ингээд бас 7 хоногт нэг алхдаг учраас бас багш нарыг уриалаад хамтдаа нэг алхацгаая гэж бас хэлмээр байна. Та бүхэн сонирхож байгаа хүмүүс байвал надад бас хандаараа. За, тэгээ та нартаа ажил хөдөлмөрт өндөр амжилт хүсье.